Жижи дуудлага худалдаанд хэрхэн оролцох вэ? Сайн байцгаана уу? Би өнөөдөр та бүхэнд жижигээр дуудлага худалдаанд хэрхэн оролцох тухай зөвлөмжийг өргөх гэж байна. Ингээ бүгдээрээ хамтдаа яг одоо зарлагдсан байгаа дуудлага худалдаанд оролцож үзье. За, юуны өмнө бид My дундар зураас жижи цэгийн вэбсайт руу хандалтын бүртгүүлэгт овчин дээр дарж утасны дугаараараа бүртгүүлнэ. За, ингээ утасны дугаар болон бусад шаардлагатай мэдээллүүдийг бүгэснээр My дундар зураас жижи цэгийн бүртгэлтэй олно гэсэн үг. Мөн хэрвээ та United цэгийн вэбсайтад бүртгэлтэй бол тухайн бүртгүүлж байсан утасны дугаар болон нууц үгээрээ бас хандалт хийх боломжтой байгаа. За, ингээд бид бүртгүүлсний дараа нэвтрэх хэсэг рүү орно. Нэвтрэхийн тулд бүртгүүлсэн утасны дугаараа оруулна. Мөн нууц үгөө очиж өгнө. За, ингээд нэвтрэх гэсэн төвчин дээр дарж My дундар зураас жижи цэгийн мэн лөө одоо хандлах хэрэгтэй болж байна гэсэн. За, ингээд сайт руу нэвтрсний дараа дуудлага худалдаа гэсэн дээр дарж орно. Яг одоо зарлагдсан байгаа дуудлага худалдаа бол 1 гигабайтын дата эрхийг 100% хөнгөлөлттэй үнээр одоо жижи дуудлага худалдаанд оролцсон авах одоо энэ эрхтэй дуудлага худалдаа явагдаж байгаа юм байна. Тэгэхээр дуудлага худалдааны эхлэх үн 50 жижи гэж харагдаж байна. За, ингээд бүгд одоо явагдаж байгаа дуудлага худалдаанд хамтдаа оролцож үзье. За, ингээд оролцох хэсэн дээр дарахад таны одоо суурь хураамж 50 жижиг одоо хасах гэж байна гэсэн мэдээлэл гарч ирж байна. Ингээд мэдээж орох гэж байгаа учраас зөвшөөрөх гэсэн төвчин дээр дарж орцгоё. Ингээд дуудлага худалдаанд оролцоход дуудлага худалдаанд хэрхэн оролцох тухай нь үйлчлэгийн нөхцөлийг танд одоо танилцуулах болно. Та бүхэн мэдээж үйлчлэгийн нөхцөлтөө одоо маш нарийн сайн танилцаад хэрвээ зөвшөөрч байгаа бол үйлчлэгийн нөхцөлийг зөвшөөрч байна гэсэн одоо хэсгийг идэвхжүүлээд үргэлжлүүлэх төвчийг дарна. За, ингээд бид дуудлага худалдаанд оролцож эхэлснээр таны дансанд жижи оног түр хугацаагаар битүүмжилдэг байгаа. Одоо юу гэсэн үг вэ гэхээр та дуудлага худалдаа одоо дуусах хүртэлх хугацаанд өөрийнхөө жижи оногоор бусад ямар нэгэн үйлчлэгээрүүдийг авах одоо түр боломжгүй болдог байгаа гэсэн үг. За, энэ дуудлага худалдаанд би өөрийнхөө үнийг буюу 200 жижи оног оруулсан байгаа. Хэрвээ миний оруулсан 200 жижи ононоос дээшээ үн хэлсэн оролцогч гарч ирэхгүй бол одоо энэ дуудлага худалдаанд ялагч болно гэсэн үг. А, магадгүй одоо оролцож байгаа хүмүүс идэвхтэй байгаа жижи оноо маань дээшээ өссөөр байгаад таны одоо дансны үлдэгдэл буюу жижи онооны үлдэгдэл хүрхээ болчих юм бол та жижи оноо шилжүүлэн авах гэсэн цонхон дээр 20 хүртэлх хүний утасны дугаарыг одоо бичиж оруулаад өөр дөрөө жижи оноо шилжүүлэн авч дуудлага худалдаагаа өргөжлүүлэх боломжтой байгаа. За, ингээд дуудлага худалдаа 1 цаг 4 минутын дараа дуусна гэж байна. Тэгээд энэ хүү хугацаанд хэрвээ надаас өндөр оноо буюу өндөр жижи оноо санал болгосон гарч ирэхгүй бол би энэ дуудлага худалдаанд ялагч болно гэсэн үг. Өнөөдрийн дуудлага худалдааны хувьд 100,000 төгрөгөөр зарагддаг 1 гигабайтын дата эрхийг жижи оноогоор одоо 100% хөнгөлөлттэй авах дуудлага худалдаа байгаа. Тэгээд хэрвээ би ялагч болвол миний гар утсанд одоо дата эрх маань шууд автоматар орчно гэсэн үг. Би өнөөдөр та бүхэнд жижигээр дуудлага худалдаанд хэрхэн оролцох тухай зөвлөмжийг өргөлээ. Та бүхэн My дундар зураас жижи цэгийн вэбсайтаар байнга зочилж зарлагдж байгаа дуудлага худалдаануудад идэвхтэй оролцож байгаарай. Та бүхэн амжилт хүсье.